карьер эхлэхэд хамгийн хэцүү зүйл слот авч олон улсын тэмцээн рүү гарахад л айгүй хэцүү байсан. Гарч чадахгүй бол одоо ингээд зориулсан одоо тэр хэдэн жил золиулсан одоо юм зөндөө байгаа шүү дээ. Амар айцтай байсан тэр үед бол. Гарчингуудаа тэгэл яг л дээж л бод юм л. Одоо дараагийнхыг навраг аваа. Ингээд зогсохгүй цаашаа бүгдийг ингээд аваа. Sony MVP of the PMWC here standing next to me. It is Doc from Alpha Gaming, everybody. Congratulations, Doc. You are absolutely phenomenal. I think that Doc has been the most enigmatic player we've ever had in functional. 2-3 жилийн дараа те эргээд харахад дэлхийн аврагын 2 удаагийн аврагт болсон. Тэр нэг юм хүл байх юм. Сайн байцгаана уу? Наа Doc гэдэг eSport Nations Cup-ийн PUBG Mobile-ийн төрлийн Монгол улсын гişээ багийн тамирчин байна. Багада ер нь сакс тоглоол тэгэл бас PC-мсийг яг тэгэл явж идэг байсан. Ер нь тэгэл юмруу л өсөрч гэдэг тийм л хөхт байсан. Сахилахгүй хөхт төлөөр нилээн байсаа би одоо тэгэл 50 байна гэж аахгүй тэгэл. Хүн болгонруу л тэгэл үзэл ингээл явж идэгсэн. Миний хөхт тогтой байсан хобби гэвэл ер нь багасаа сакс тоглодог байсан. Наав ах хоёр бас хойлоо сакс тоглодог байсан болохоор тэгээд том болоод ер нь саксны тамирчин болно л гэж боддог байсан. Яг ахлах ангид ордог дээрээ би PUBG тоглож эхэлсэн. Тэгээд ер нь за PUBG-гаар ингээд явж болт юм байна гэдэг яг мэдээл ер нь PUBG руу тэгэл явгүйнгүү болчихсон. PUBG тоглож эхлээд нэх удаагүй 3-4 сар л болсон баха. Хуучин бол угаасаа нөө коронавигийн үеэр чинь PUBG амар итгэвтэйсэн шүү дээ. Тэгээд амар их лайв явдаг байсан Facebook дээр нэг лайв үзсэн чинь гайгүй ах нартай, гой яриатай ах нартай лайв харагдахаар нь ороод кланд орж болт юм байна гэдэг. Тэгээд ер нь өөрөө бичээдэг орчихсон. Тэр багтаа орсон чинь миний араас одоо кланых нь лидер гэдэг хүн одоо арч ирахтай найзууд байж таарад. Тэгээд арч ирах кланд орж ирээ. Тэгээд бит хоёр танилцаад тэгээд тэрнээс хойш бит хоёр дандаа хамт явсан. Ер нь бол бит хоёр хамт байгаа баг солигдоогүй. Гэхдээ нөгөө организашн солигдоод ингээд явсан. Тэрнээс одоо яг тоглож гиснээс хойш одоо болтол ингээд нэг багтаа байгаа л гэсэн. Бүгдийг хамруулж ирвэл мэдээж даарч ирахтай илүү татна. Зевс Евро дэлхийн авраг руу явсан ш. Тэгэхэд ер нь үзчихэд за ер нь ингэж тэмцээн болд юм байна, ингэдэм байна гэд мэдчихсэн. Гэхдээ яг тэр үед бас зорж бүр за би ийм болно гэж бол бодож байгаагүй. Багаар тоглоол бүттэй болол одоо лангийн нэмцэн ороод ер нь яг тэгэл багаар л тэгэж ер нь болъё гэж бодчихсон. Тэрнээс шууд ингээл нэг юмнаас болол би шууд одоо болно гэж ингээд сэтгэлийн өөрлөлт шууд хандчих. Мэргэжлийн тамирчин болох шийдвэр гаргахад хамгийн товоор нөлөөсөн хүн бол одоо манай арчрах байгаа. Намайг одоо сайн тоглодгоо байхад анхнаас дэмжиж ирсэн. Тэгэл дүүгээ гэж одоо төрсөн дүүгээс өөрцгөө гэж одоо ингээл хамаагийн мар тусалж дэмжээл. Тэр одоо хүчин зүйлээс хамаарч тэгээд мэргэжлийн тамирчин болох тийм шийдвэрийг гаргасан. Би нэг тоглолт нэх удаагүй бараг жилч болоогүй бүгдд орж исэн анх арчрахтай нийлээд тэр үед тэгээд ээжийг арчрахтай уулзуулаад ингээд тэгдэг тэгээд эхэндээ бол нэх бас 100% бол туртай бол байгаагүй. Гэхдээ яг тодорхой хэмжээнд наваг ойлгож ирсэн. Тэр жоох хөвгтэй тэгэл өөр газар очил амьдрын хинч тэгэл одоо шууд эхэндээ бол туртай байхгүй шүү дээ ойлгоогүй. Тэгээ ер нь багаар л бас тэгэл ер нь дэмжиж эхлээл. Одоо манай гэрийнхэн хүлээж авч байгааг үл тэгэл ер нь ажил шүү дээ. Яг ажиллаа хийж байгаа. Энэ хүн ажиллаа хийгээд өөрийнхөө амьдралыг аваа явуулчихж байгаа. Ар гэртээ одоо зарим хүүхдүүд чинь ч юм уу те зарим хүмүүс чинь тэгэл аав ээжээсээ тэгэл мөнгө төгрөг хараачиж тийм үү те ингээд холбоотой байдаг. Тэнгүүд эсрэгээрээ бид нар болохоор тэгэл өөрсдөө бие даагаад аваа яваа сурцсан. Тэгэл ер нь ар гэрээ ч юм уу те амьдралаа ингээд өөрөө аваа явчихж байгаа болохоор ер нь тийм бахархгүй штэ л. Тэ бол ер нь 100% дэмжин. Доогоос эсэргүүцэх яг ямар ч шалтгаан байхгүй штэ. Анхны оролцож исэн тийм. Хууч одоо Daily Cup-ыг л хэлэх байх та. Тэг хуучны чи одоо Daily Cup ч бас амар ер нь амар өрсөлдөнтэй байдаг байсан штэ. Тэр л том гэх юм бол тэгээд PMCO байгаа. Ер нь анхны ланд тэмцээнд ороход бол ер нь эхний мэп айгүй амар сандарч ирсэн. PUBG тоглож эхлээд удаачгүй. Тэгээд бас анх удаа ланд оролцоод яг тэр анхныхаа ланд дээр шууд авраг авч ирсэн. Ланд бол ер нь нэлийн сандарсан анх бол карьер эхлэхэд хамгийн хэцүү зүйл слот авч олон улсын тэмцээн рүү гарахад л айгүй хэцүү байсан. Анх гарах гэж бас нэлийн үдсэн. Яг тэр үйл амар хэцүү байсан ингээд. Одоо гарч чадахгүй бол яана ч юм уу те ингээ гарч чадахгүй бол одоо ингээ зориулсан одоо тэр хэдэн жил ч юм уу те ингээ золиулсан одоо юм зөндөө байгаа шүү дээ. Амар айцтай байсан тэр үед бол. Гарчингуудаа тэгэл яг л дээж л бод юм л. Одоо дараагийнхыг навраг аваа. Ингээ зогсохгүй цаашаа бүгдийг ингээ аваа. Яг тэгж л бод. Хүний нөгөө нэг
хүсэл одоо нөгөө дуустдаг гэдэг шиг тийм л юм. Миний карьерийн хамгийн оргил үе нь гэвэл 24 онд анх PMSL болоод хамгийн анхны одоо PMSL-ийн лам болсон манай бүст. Тэгээд тэрэн дээр 2 удаагийн MVP авсан 2 PMSL дээр нь. За тэгээд дэлхийн авраг руу шалгарчаад дэлхийн аврагын группийн MVP аваад 25 онд гэвэл 2 стери MVP авсан. PMGO тэгээд PUBG Mobile World Cup гэдэг яг оргил үе бол миний оргил үеийг энэ л байсан байх. Гэтэ яг хуу зогсоогүй одоо бас цаашаа юу болохыг мэдэхгүй болохоор ер нь хуучнаа харахад бол миний оргил үе бол юм л. За яг одоогийн манай баг бүрдсэн шалтгаан нь гэвэл стерийн тэмцээн дээр ерөөсөө дээгүүр яваагүй. Тэгэл баг уналтанд орцгоцсон. Хууч амар олон баг байдаг байж байгаа. Одоо амар багассан. Арч ирэх хөтөрч ер нь тэгдэг ус. Одоо хүмүүсээ за болгоноо одоо ингээд энийн засаа болгох чинь гэж боддог байж байгаа. За одоо байли өөрсдөө бодъё. Тэгэл хүнээс хөлж үзье. Тэгээд ер нь яг энэ шийдвэрт хүрээд манай багийн Оросод хамгийн дурсамжтай тэмцээн нь сая 25 оны World Cup тэгээд дэлхийн авраг 2 байна. Хоёуланд нь 3 дугаар байр орсон. Right through the middle of everybody, but it's Alpha Gaming going up against Alter Ego. Top gonna have to make this 1v1. Actually, no, Zio's right behind him and Alter Ego. Ер нь авраг авах бүрэн боломжтой байсан. Гэхдээ бид нар одоо нөгөө багаараа ч юм уу те ямар нэгэн байдлаар гонж готраагүй бүгд зааж чадхаар хичээлээ. Дараа жил ингээ ална яг авна гэх амар тийм сургамжтай байсан болохоор бүгд орсончтой. Багийнхаа хувьд зорилго нь юу вэ? Тэгэл бүх тэмцээний аврагыг авах гэж зорж байна. За Esport Nations Cup-ийн хувьд бол баг болгоноос одоо хамгийн дээдэлтэй 2 хүн ч юм уу те. Тэр нь айгүй харамсалтай байгаа. Одоо яагаад гэвэл манай багийн одоо бүх тоглогчид ер нь бол хангалттай шигшээ багт бүгд одоо багтах хэмжээний тоглогчид. Тийм болохоор одоо нөгөө нэг цаанаас нь одоо тэмцээнээс заалт ирсэн нэг багаас хамгийн дээдэлтэй 2 хүн гэдэг заалттай болохоор одоо багийнхаа хувьд ер нь тийм айгүй харамсалтай байна. Багуудаараа биш одоо тэгээд бүгд шигшигдэж одоо баг бүрээс хүн гарч ирж байгаа болохоор ер нь тоглолтын хувьд чинь нэлээд өөр зүйл байгаа. За тэгээд тоглож үзэж байгаагүй одоо 2 хүнтэйгээ нэг баг болж тоглох чинь. Одоо Champions Keno тэгээд Twisted Minds-аас Godless ингээд тоглож үзэж байгаагүй хүмүүстэйгээ тоглож үзэж байгаа болохоор бас энэ сэтгэл бол гоё байна. Тэгээд бас ямар тоглолт гарахыг бол мэдэхгүй, гар нийлэх үгүй юу гэдгийг ч бас мэдэхгүй. Тэрийг одоо тэгээд тэр үед нь л харах бах та. Тэгээд өөрөө бас одоо энэ олон сайн тоглогч одоо манай багц нь мэдээж 5 тоглогчтой тавуулаа сайн тоглогчтой энэ дундаас бас нэг нь болж ер нь шалгарсан да ер нь нэлээд байна. За санал ирэхэд бол ер нь бол гэхдээ би ирнэ гэж бол бодож исэн. Яагаад гэвэл одоо миний ройлч болохоор ажил тэгэнгүүт одоо Монголд өөр надаас өөр стейрд ингэж байнгын тоглож байгаа. Одоо яг энэ форма хадгалж байгаа ажил байхгүй болохоор ер нь би өөрөө бол явчих واخ гэж бодож исэн. Тамирчин болоод мөрөөддөг байсан зүйлээсээ гэвэл биелүүлж чадаагүй ер нь зөндөө юм байгаа. Одоо жишээ нь PUBG Mobile төрөлд одоо яг 3 стерийн тэмцээн болдог. 4 болцсон юм. Яг нэг нь official биш. Гэхдээ одоо нөгөө нэг invitation л гээд сая өмнө жилээс тэмцээн орж ирсэн. Бүх стерүүд дээр ер нь MVP авахыг бас мөрөөддөг байсан. Бас бүх стерийн аврагыг авахыг мөрөөддөг. Ер нь бол яг тэр мөрөөдлүүдтэй ерөөсө хүрээгүй байгаа. Манай багийн хувьд ямар ч стерийн одоо авраг авч үзээгүй. Гэтэ яг энэ жил бас сандаа баха. За миний ер нь ирээдүйн зорилго гэвэл 2-3 жилийн дараа те эргээд харахад дэлхийн аврагын 2 удаагийн авраг ч юм те хашаа авраг болцсон. Ер нь ийм хөл байхыг юм. Esport Nations Cup-ийн PUBG Mobile төрлийн Монгол улсын шгшээ багийн тамирчин Док байлаа. Баярлалаа. Биднийг дэмжээрэй.